За энэ удаагийн бичлэгээр бид нар төлбөр хийх талаар үзэх болно. За тэгэхээр яаж шилгоо нэвтэрч ороод за яаж хичээлүүдээ сонгох хэрэгтэй эхлээд за энэ хичээлүүдээ сонгоё. За математик, монгол хэл, за англи хэл гэсэн хичээлүүдээ шалтгаалдаг гэж бодвол за ингэж сонгоод хичээлүүдийн минь төлбөр нийтдээ 17000 болоо. Тэгэд нэмэлттэйгээ 18100 болж байна. За тэгээд ингэж явахаар доод талд нь банкнуудын энэ жагсаалт байна. За эндээс боломтор төлбөрөө хий. За голомтыг сонгоод за энд нь картын 16 оронтой дугаараа хийж өгье. За энэ бол картын нүүрэн хэсэгт нь байдаг тавгаар бичсэн 16 оронтой код байгаа. За доор нь түүний доор бичсэн байгаа нэр нь картын дээр байгаа нэрээ бичнэ. За энд бол нөө дуус хугацаа буюу EXP гэсэн дээр дэйтийг бичээд за карт эргүүлээд арталт нь 3 оронтой тоог бол энд бичиж өгнө. За тэгээ төлөвтөөр дарах юм бол одоо онлайн төлбөрийг жолгоход заавал e-code гэдэг зүйлийг банкнаас авах хэрэгтэй. За тэр авсан 4 оронтой кодоо энд бичнэ. За хэрвээ голомт бол 16.4 кодоо залгаж асуугаад, а хэрвээ хаан банк бол ATM руу карта хийж агаад e-pin код авах гээд аваад тэгээ энд бичнэ. За ингээд төлбөр хийх гэснийг дарснаар төлбөр маань баталгаажнаа.